Hi guys! Өнөөдөр болохоор жоохон богинохан байж магадгүй ч гэсэн амар сонирхолтой мэдээлэл авчирсан байгаа. Тэр нь болохоор юу вэ гэхээр дэлхийн хамгийн азгүй хүмүүсийн талаар байгаа. Тэгээ юмш чийсэн. Бичлэгээ эхлүүлцгээе. Бичлэгээ эхлүүлэхээс өмнө энэ бичлэг дээр лайк дараад миний сувгийг дагаваа. Бас заавал хонхон дээр даваавай. Энэ сувган дээр анхаарах ёстой зүйл нь хүний нэв бөгөөд англи хэл нь бүгд солонгос дуудлагаар явагдаж байгаа учраас энүүндээ бас анхаараавай. Хамгийн түрүүнд солонгос толгоор азгүй хүмүүсүүдийг юу гэдэг вэ гэхээр хоошоо ойцсон ч гэсэн хамар нь хугардаг хүн гэдэг. Монголд болохоор юу гэж өчтгийг танав доо коммент дээр үлдээгээрэй. Тэмч чи сий гол сэтгэлгээ авъя. Дэлхийд азгүй олон хүмүүсүүд байгаа ч гэсэн ерөнхийд бол хамгийн азгүй 3 хүний навад явсан. Хамгийн түрүүнд ямар хүн бэ гэх юм 1999 онд өнгөвч явж байгаа бүх хүмүүсүүдээ утгаар гутглаад тэгэд алдсан хүн байгаа. Тэгэд энэ алдсан хүн нь болохоор Ричард Ансони Чунсэ гэдэг хүн байгаа. Тэгэд энэ хүн нь болохоор яг Хөлийн шүүхийн газар дээр болохоор үгүй би тэрүүгүүдтэй болохоор найз охинтойгоо байсан гэж хэлсэн ч гэсэн яг тэр яг хэрэг болсон газар нь болохоор ямар нэгэн ДНХ эсвэл болов ямар нэгэн гарын хэ байгаагүй. Тэгэд тэр ойр хавьд нь байсан хүмүүсүүд бүгд л энэ хүний гэж заасууч бас яах ч аргагүй энэ хүн нь 19 жилийн ял авсан байгаа. Гэвч 17 жил шавнд байж байгаад гинт энэ Чунсэ гэдэг энэ хүн нь болохоор ялгүйгээд шоронгоос гавсан байгаа энэ яагаад вэ гэхээр яг энэ Чунсэнтэй адилхан үндэвтэй байгаа байдал нүүр цавай гих мэт бүх зүйл нь адилхан нэг хүн хэвгтнээр нь гавсан байгаа гэвч хөвтөл ойрхон байсан. Тэгэд энэ хүн нь болохоор тэр үедээ хэвгээ хийчээд адтайгаа бултаж чадсан. Тэгээ бултсныхаа дараа хав тамих гих мэт амар олон зүйлүүдийг хийгээд энэ хэвгээвээ арай өөв шорон байж агаад энэ хүн чинь энэ хүнтэй адилхан байна гэд ялгүйгээд шорнгоос гавсан байгаа. Тэгэд хамгийн зүгээр миний яг хамгийн гайхсан зүйл нь болохоо юу гэхээр энэ хүний цавай ч юм уу усны хэлбэр нь жоохон адилхан байж болно. Гэхдээ хамгийн гол зүйл нь энэ сахал нь урагж байгаа хөвтөл тэр байрлал майрлал нь хөвтөл яг адилхан бүг яг адилхан би бүр хавчаад зүгээр яг жинхэнэ хэвэгтэн нь жоохон л тувчих юм бол энэ үүти ямарч ялгаагүй бол чинь. Тэгэд хамгийн гол зүйл нь 17 жил гэдэг чинь зүгээр энгийн зүгээр цаг биш. Бүхэл бүтэн 17 жил баг миний одоо хүртэл амьдсан жилээс илүү их. Тэгж яхад 17 жил ямарч гимгүй ээжэж зүгээр л нэг хүнтэй адилхан гэж шавнд аваад тэгнэ гэдэг нь амар тийм нэг юм азгааша. Энэ Чунсэн яг шүүхтэй байх үед хүүхдүүд нь болохоор 1-2 настай байсан. Тэгэхэд 17 жилийн дараа Чунсэ гарч ивээд айл хүжийн цагаан ус гараа тэгээдээс нэг хамгийн том охин нь насан туувэ хүүх төвдл гаргаад шоронд орчоод гарч ивэх амьдрал нь бүх шал өө болсон. Нэг ийм хүн байгаа тэгээд энэ хүнийг та нар юу гэж бодож чинь дор коммент дээр үлдээгээвэ. I just knew, you know, that it was understandable why, you know, other people say the same thing. It was hard. I won't say it was easy because it wasn't, but Тэгээд дараажийнх нь хүн нь болохоо 4 сар зөнгөө аялахдаа 6 удаа байгалийн гамшиг гих мэт бүхэл зүйлүүдийг туулсан хосоога. Энэ хос нь болохоо 30 настай 2010 оны 11 сарын 7-нд гэрлээд 10 савтай охиноо дагуулад 4 сарын гэрлэлтийн аяллаараа явсан. Гэвч аялал биш багыл тамлуугаа явсантай адил бүр амар том зүйлүүдтэй толговсон. Хамгийн эхлээд энэ хоёр хос нь болохоо Герман руу очсон. Германд очиход одоо хөвдөл Европод байсан хамгийн том засан шувуг болсон байгаа. Тэгээд энүүнээс болоод буудлын лугаач очиж чадахгүй зүгээр онгоцны буудалд нэг хоноо дэгсний дараа аваач хамаа гэж хөдөлж чадсан. Тэгээд тэрнийхээ дараа Германаас Сингапур руу яваа. Сингапураас Палли гэдэг уулслоо очисон чинь тэр Палли гэдэг уулсад нь Паллид одоо хүртэл байсан хамгийн их бава авсан бүр бараа шуурга гэх юм уу да ямар бүр амар том зүйл болсон үдэ байсан. Тэгэд энүүнээсээ болоод чууд Австрал руу явсан чинь тэр Австралд нь дахиад бас амар том ууланд гал гараад тэрнээсээ болоод яах ч аргагүй Австралийн Кеунсе гэдэг газар руу очисон чинь тэр газар нь циклон гараад яах ч аргагүй дэлгүүр хэсэж байгаа тэр дэлгүүртээ тэр циклон нь дуусах хөвтөл дэлгүүртээ хонсон байгаа 10 савтай хүүхдтэйгээ цуг тэрний дараа Шин Зеланд руу очисон чинь 6.3 хэмжээний амар том газар хөдлөлт болсон байсан. Тэгээд энээс яах ч аргагүй аялаж чадахгүй Японд руу очисон чинь Японд нь
байнга тана мэдж байгаах байнга газар хөдлөлт болдог. Гэвч энэ газар хөдлөлт нь өмнө нь гарч исэн газар хөдлөлтөөс бүр арай өөр юс хэмжээний газар хөдлөлт гараад энд нь далайн бүх уснууд нь хотлуугаа овж ивэд тэгээд үеэр тэгээд бас нэг газар хөдлөлт тэгээд энэ газар хөдлөлтөөс болоод 20 мянган хүн үхгээд бүх байвлага нь нуваад тэр байвлага нь төв чигээрээ усан дээр хөөгд явах хэмжээний бүв амар том үеэр тэгээд бас нэг газар хөдлөлт болсон. Тэгээд энээс болоод яах чадахгүй хятад руу явчаад буцаад өөрсдийнхөө бэжсэн гэрлүүгээ буцсан. Тэгээд энэ хоёр хос нь болохоор юу гэж хэлсэн бэ гэхээр гэрлсний дараа ивдэг бүхэл гай бүхэл зүйлүүд яг нэг дор нь ивсэн юм шиг байна. Тэгээд энэ удаагийн цааштай амьдрал болохоор банк жаргалтай байх байхаа гэж хэлэх хэмжээгээр бүв амар том зүйлүүд олсон. Би хөвтөл Монголд өмнө жил очиход буунхуутаа зэрэг бороо овцсон байхад би бүр үнэхээр уур хүвэд би бүр тэр үед аймаг нэмкүү хувцлаад очицсан байхад бороо ороод үнэхээр яйлаад ахч аялаад байгаа ч юм шиг гүү ч юм шиг тийм юм шиг мэдрэмж бол үнэхээр аймаг тэнэг мэдрэмж. Яж байгаа тэгээд зүгээр л энгийн бороо зас биш ямар нэгэн грац дулаахан хүүтэн биш бүхэл бүтэн газар хөдлөлт үеэр засан шувга болж хахад бил авдаг. Тэгээд хамгийн гол зүйл нь энэ хүмүүсүүд нь тэгээд ийм олон удаа давтаад байхад тэгээд яваал гэдэг аим тийм юу юм бэ? Төвчтэй юм тий, зэгшэг. Тэг юм уучлаарай дараажих луга авъя. Нэг өдрийн дотор 20 настай эмэгтэй 70 настай эмээ болсон нэг азгүй хүн байгаа. Тэр хүний талаар яваа. Энэ хүүхнэн нь болохоор 26 настай Вьетнамд амьдардаг хүүхэн байгаа. Тэгээд загас магадгүй 70 төрлийн юм нэг бүтээгдэхүүн хоол идсний дараа хит их амар их аллергийн хөдөлснөөс нь болоод өөрийнх нь биед нь улаан тийм их цэг гэх юм одоо тийм шүү зүйлүүд бүх биеэр нь гараад тэгээд бас бүх биеүүдэнд хит загагдсан. Гэвч энэ хүүхний гэрн тийм амин баян айлын хүүхэн биш учраас эмнэлэг явж чадахгүй зүгээр ойр хавийн хямтхан эми сангаас эм аваад нэг сар жингөө уусан чинь нэг сарын дараа энэ хүүхэн нэг өдөр унтаад босон чинь бүх нүвнийх нь навсан үнцэн гэх юм удаа. Магадгүй энэ удаагийн Marvel-ийн Endgame гэм дээр гарсан шиг Thor-ийн тэр гитсэг хавчаад хайлсан займг шиг гэж хэлдэг яг л жинхэнэ хайлсан займг шиг болцсон. Тэгээд одоохондоо хөвтөл энэ шинжлэх ухааны ямарч газар энэ зүйлийг яаж эмчлэх магадгүй энэ зүйл нь яаж бий болсон гэх мэт зүйлүүдийг юу ч мэдэхгүй учраас энийг эмчлэх ямарч арга байхгүй. Магадгүй энэ азгүй зүйлүүд дундаас магадгүй сайн гэх юм уу азтай гэж хэлж болох зүйлүүд нь энэ эмхтэйгийн нүдний хараа тэгээд бас нүс тэгээд бас өөрийнх нь сонсгол гих мэд зүйлүүд нь болохоор зүгээр 26 настай эмэгтэйгийн төв чигээрээ гэвч нүвийнх нь арьс нь болохоор бүгд төв чигээрээ 70 насны эмгэн шиг болцсон байгаа. Энэ азгүй зүйлээс хамгийн азтай нь болохоор юу вэ гэхээр иймэршүү зүйл тохиолдсон ч гэсэн энэ эмэгтэйгийн нүх нь болохоор энэ эмэгтэйгийн хажуугаас өвдөсө салаагүй энэ хүүхэн болвол нүв нь магадгүй ийм болсон ч гэсэн энэ бол миний өмнөх хайртай хүн байсан учраас энэ хүний хажуугаас би хизээч холдохгүй гэж хэлээд энэ хүний нүх нь болохоор юм хэд бол хажууд нь байнга цуг байж байгаа. Тэгэд энэ нь болохоор Вьетнамын бүх газар цацагдсанаас болоод Вьетнамын бүх эмнэлгүүд энэ хүүхэн рүү залгаад би таны зэг янзлаад өгөө гэх эмчнүүд амар их байсан. Тэгээд тэр дундаас нэг эмч нь болохоор таны арьсын 50% нь жоохон татаж өгч чадах ч гэсэн 100% бол чадахгүй. Тэгтээ 50% нь хийж өгч чадна гэсэн тийм юм шүү. Зүйл гавсан. Тэгээд магадгүй сайн мэдээ гэж хэлж болох зүйл. Би юм шисэн бүр энийг судланга ёо бүр юм аз бүр эмч бол азандаа орохгүй хинжээгээр амар их гайхсан зүйлүүд байгаа. Тэгээд та нарт ямар шүү сэтгэл төвлөсөн тэдвэгээ бүгднийг надад хэлээрэй. Тэр ямар ч байсан дараачихаа амин гоё, модгүй амин гайхамшигтай бичлэг дээр уулзъя. Bye.